Би бол бурхангүй үзлэр хүмүүжсэн. Одоо намайг бол одоо маш их тэнгэртэй гэж олон хүмүүс хэлж ил байна. Гэхдээ би заавал тийм байх ёстой гэд би тэндээ итгэхтэй биш. Бид нар чи 21-р зуунд амьдарч байгаа улсууд шүү дээ. Сохроор зүгээр л ийм байх гэж шүтгэн тэнэг болчиход шүү дээ бидний хувьд. Бид чи өөрсдөө материалист нийгэмд одоо материалын юмд илүү их автцсан ийм нийгэмд амьдарч байгаа мөтрөө мөн чанар ойлгох хэрэгтэй. Тэр тусмаа мэдээллийн эрэнд амьдарч байгаа улсууд бид юу мэдэрч одоо итгэж үнэмх ёстой вэ гэдэг утгаар яг энэ утгаараа би энд ирж байгаа муушлаараа би нэг нуршихыг хүсэхгүй байна. Тэр тусмаа энэ арга хэмжээ зохион байгуулж байгаа та нараас би илүү их тодорхой юм асуухыг хүсэж байна. Одоо ингээд маш олон аль болгонд бөө бууж байна. Одоо манайч ч гэсэн ингээд бууж ирээл одоо баах юм ярьж байна. Ийм юм. Тэгээ бид одоо яах ёстой? Тийм дэг жаягтай байх ёстой юм. Эсвэл ийм байх ёсгүй юм. Бид яах ёстой? Үний юм уу худлаа юм гэдгийг мэдэх ёстой. Би энэ асуудлыг л тавих гэж энд ирсэн. Хоёрдугаарт би Батар
Бадарчман нөгөө номыг уншсан. Над бас их сайхан сэтгэл төрлөө. Одоо яах ёстой? Одоо энд яг нэг үлэхэд энд баахан нэг сүлжээний юм шиг баахан бөө төрүүлээд төдөн төрөг авлаа, эдэн төрөг авлаа. Энийг хэн шийдэх ёстой? Тэгээ баахан мөнгө өгөх ёстой юм уу? Отготгоор л бай л да. Тийм л юм бол. Тэрийг хэн залаад байгаа юм? Ийм байх ёстой гэж угаасаа ядуу ард түмэн дээр хэн оролдоод байгаа юм? За таны сүүлчийн асуултнаас эхлээл явъя л да. Яах ёстой юм бэ гэж. Ерөөсөө бидний тулгымцсан асуудал энэ яах ёстой юм бэ гэдэг л асуудал байгаа л да. Тэгтээ зэрэг би үгийн ихэнд хэлсэн. Бид бол олон жилээр тасарч энэ бөө мөргөлөөсөө тасарч 300-400 жилийн хугацаанд харь улсын улс төрийн бодлогын золиос болсоор үдийг хүрлээ. Тэгтэл маань буцаадын сэргэж байгаа бол ямар нэгэн хүний хүсэл сонирхол дурын хэрэг байхгүй биш. Харин бол зүгээр 100 хүн дотор ганц нэг энэ бөө болж оройлтон тоглоод ахуй амьдралаа явчих гэдэг юм хүн байдаг байх. Тэр ч бол тэгээд хоол явдггүй. Угаасаа тэгэхээр хойлоод хариуцхал да төрөө нь болоход одоо бөөг бол яаж одоо шин чанарын сайныг мэдэх вэ гэсэн асуулт байна. Ярээсээ сайн хүн гэдэг бол номч бай, сайн бараач бай, сайн адуу малч бай, амнаас ам дамжаал сайн гэдэг нь мэдэгддэг. Амнаас ам дамжуулах ярьж байгаа хүн бол зарим нь бол доошлох, зарим нь бол дээшлүүлдэг. Тэгтэл олон түмний одоо итгэл хүлээгээд за яхаарахгүй тэрэл сайн хүн байна лээ тэгэл өөр дөөрөө хүн цуглуулад байгаа хүн бол нөгөө зан сайтад хүн цуглаж замаг сайтад загас цуглана гэдэг шиг энэ нэгдүгээрт бөө болно гэдэг энэ агуу их дотоод ухамсарын хүчийг эзэмшиж байгаа хүн байна. Манай Монгол зөөрөгөнч бий. Эхлээд бөө болохоос өмнө та хүн болсон байх ёстой гэж. Тэгтээ зэрэг бид нар бол бөө болж байгаа хүн болцоход нэг баг зэргийн мэрэг төлөг тавиад ингээдтэй зэргийн шууд дагаж хунираал ингээл одоо мундгийн байна гэждэг. Нэгдүгээрт бид нар ерөөсөн хоорондоо ажил төрөл бизнес юу ярьдгийг байж ах тэр хүний төлөвшил юмыг харах ёстой. Энэ төлөвшсөн хүн тэр нэг ёсондоо энэ хүн чинь зэвсэг барьсан хүн, хутга буу барьсан хүнээс илүү ч хүч чадалтай зүйлчтэй бөөг юм хинд бариулах уу гэдэг асуудал байгаа юм. Тэгтээ зэрэг бариулдаг, хариуцдаг байгууллага байх уу гэдэг юм бас асуудал тавигддаг. Энэ дээр бол ерөөсөө аль ч улс орны болвол шашныг болвол төр нь барьж идэг. Төр бол шашны дор байдаг. Монгол бөөгийн ёсонд бол одоо төрийн энэ том цагаан хар сүлд тамга тэмдэг одоо төрийн бүх юу байдیں۔ Энэ дээгүр бол бөөгийн онгод бол явдггүй. Доогуур нь гарч явдаг. Эн чин сүнсний ирэмбэр нь онгодын ирэмбэр нь тогтоогод өгчихсөн байдаг гэж одоо түүхэнд байгаа юм. Тэгтэл өнөөдөр бид нар махан биеэрээ одоо бөөгийн чадвараараа энийг дээгүр доогуур ирэмбийг тодорхойлохдоо ерөнхийдөө муу байна. Ер нь хэлэхэд бол бидэнд одоо яагаад төрөнд бөө төрчөө гэдэг дээр нэгэнт улсуу тайлбарласаа би нэг юм нэмж хэлье. Манай дэлхийн энэ хэмжээнд бөө төрж байгаа гэдгийг одоо гадны судлаачид мэдээлж хэлж байгаа маш их хэмжээгээр нааш цаашаа холилдож байна. Мэдээллийн хэрэгсч нэмэгдлээ, тээврийн хурдч нэмэгдлээ, энүүтэй нэг талаараа холбоотой. Бидний сууж яваа энэ бөөрөхийн хөлөг онгоц дэлхийн маань экологийн сүрэлд ороод ирэхтэй зэрэг энээс үүдэж бөө төрж байгаа гэсэн одоо ойлголт байдаг. Ер нь зарим онготтой гэж хэлсэн байна. Тэгтээ зэрэг бөөгийн маань үүрэг юм ихтэй зэрэг энэ байгаль гэдэг чинь амьтаа учраас энэний хэлмэж орчуулагчаа төрүүлж байна. Байгаль гэдэг чинь өөрийнхөө эмч үйлчлэгчтэй байх ёстой. Бөөгийн үүрэг бол байгалийн одоо энэ өвчин зовлонг ангаах үүрэгтэй. Жишээлх юм бол зүгээр одоо том уурхайн ухаа тайжчихсан газар дээр бол одоо лус савдаг нь хэлгэлээд ингээд нэг өвчний минь илаашруулад өгөөчгээд энэ компьютерийн дата даавуу тавиулээд засал хийлгээд одоо тэр уулын эзэн өвчин ба намдад зүгээр боллоо гэж явах жишээ нь. Тэгтэл зэрэг одоо саяын хүмүүс бол дандаа баталгаа шаардж байна. Ерөөсөө сүүлийн энэ 30 жилд эзотерикийн шинжилгээ ухаан эзотерик одоо хөгжөөд ирэхин хэрээр шинжилгээ ухааны дэлхийн хэмжээний бүх салбарууд бол за далд ухаан байна. Далд дотоод ухамсар гэдэг юм байна. Энэ лүү бол одоо сөргүүл нь шинжилгээ ухаан тавих ямар ч утгагүй болсон юм а гэдгийг шинжилгээ ухаан бол дэлхийд даяараа хүлээн зөвшөөрсөн. Энэний ялдамд
Харин хүлээн зөвшөөрсөн ингээд худлаа бас нөгөө талаас нь туйлшрал гараад ирж байгаа юм л да үзэгдэл нь. Харин энэ дээр бид яаж алтан дундчийг олох уу гэдэг асуудал хамгийн чухал байна. Энэ дээр хамаатуулаад хэлэхэд ерөнхийдөө бол одоо энээс болоод ерөнхийдөө 13 дугаар зууны онгодууд одоо маш их орж ирж байгаа. Энэ бөөнөр энэ зөндөө ирсэн байх. Танихгүй бөөнөр ярьж хахад 13 дугаар зууны онгодууд нь дандаа сайхан яруу найргийн хэлээр ярьдаг. Бидний өнөөдрийн нийгмийн ураад ороо байгааг бол уйлаад, гуйгаад, зандраад, загнаад сануулж хэлж өгч юм. Эндээс үүсгэд монголчуудыг мань тэнгэр нь мартаагүй юм байна лээ. Ингэж ойлгох ёстой юм. Тэгтээ зэрэг бид чухам юундаа хүчтэй байх ёстой юм. За зүгээр технологи, техник маягаар жаахан ингээд дими зөөрлөд аваад үзье л да. Одоо том ингээд 220-ийн цаглаа гүйж явах дунд нь жижигхэн шилэн дотор ган хамгаалагчид ганц утас байдаг. Тийм ээ? Тэгээ цааш нь дамжуулаад явдаг. Бөө маань ерөнхийдөө техниктэй зөөрлүүлэхүүл ийм л юм. Бид тэгэхээр тэнгэр газар хоёрын хооронд энэ бие маань эндээс шал дээшээ хоосон орон зайд бол салангийн биш ээ. Нэг л холбоотой. Хүн гэдэг маань өөрөө энд гал хамгаалагч маягтай технологитой зөөрлүүлэх юм бол. Энэ бөө маань энэ гал хамгаалагчийн үүрийг гүйцэтгэж байгаа юм. Төрөөс Готоо хэлээд байсан дэндүү ард түмэн гэж бахархын тулд бид нар энийг харин ч бусд улс орноос илүү мэдэрсэн ард түмэн байхгүй юу? Тэгтээ зэрэг төрөө тэр ахгүй хэлсэн асуулт тавьсан бөө шашин хоёрын ялгаа юу юм бэ гэж. За манай том нэрт эрдэнтэн Эренчингойтой уулзаад явж байсан Унгарын судлаач Вален Дясеге гэдэг хүний тодорхойлт бол одоо мэддэг чаддаг хүн гэсэн ийм тодорхойлт гаргаж ирсэн. Энэ тодорхойлт бол 20-30-аад жилийн өмнөх Британик тойл дээр бол энүүгээр Дясегийн тодорхойлтоор явж ирсэн. За сүүлдээ бол одоо Мерчилада Дясегийн гэсэн улсуудын тодорхойлт явсаар гоод бөөг бол шашин биш байгалийн үзэгдлэг тайлбарсан юм а. За бид нар яг монголчууд одоо хязгаарны нэг 300-400 жил гадны судлаачдын хэлсэн үгний дор дандаа бөхөлсөж явдаг л да. Тэгтээ тамин зүгээр өршөөгөөрэй. Би өөрийгөө сайн гэж байгаа биш шүү. Ер нь бид нь бол энэ боолын сэтгэлгээнээс гарахад маань бөө мөргөл маань өөрийн дотоод тэнгэрлэг оршихуй байх ёстой. Бидэнд ерөөсөө чэйжин доторх хөрөнгө маань мэдэн чадна гэсэн том хөрөнгөл байх ёстой гэж би үздэг. Энэ үнд маань гол тус болох зүйл нь бол бөө мөргөлөө зөвөр тань мэдхэд оршиж байгаа. Тийм учраас байгалийн үзэгдэл гэдэг учраас ерөөсөө тэгвэл энэ шашин гэдэг чинь одоо 3 том шашин газар байна. Өөгөө төв гэж байхгүй. Өөгөө улсч гэж бараг байхгүй байх. Зүгээр бид нар бүрэн судалсан биш. Тэгтээ зэрэг бүх улс оронд бөө маань сэргэж байна. Энэ бол байгалийн үзэгдэл учраас буцаа сэргэж байгаа. Тэгэхээр монголчууд агуу хүчрэг байсан байна. Парламентын хуулийг биш байгалийн хуулийг тань мэдээ тэрийг дагаж биелүүлжсэндээ л агуу байсан. Тэр байгалийн хуулийг тань мэдж байгааг минь көхүүлэн дэмжиж үеийн үед их гүрнийг байгуулахад мөнх тэнгэр туссан баг. Манай агуу их нуус товчоонд мөнх тэнгэр гэдэг үг 67-8 удаа гарсан байдаг. Манай их хаадууд, Алтан уургийн их хаадууд, Лэгдэн хаан хүртэл бүгд л ерөөсө тэнгэртэй холбоотой үг хэлээгүй улсууд байдаг. Энэ нь тэгтээ зэрэг үндэсний дотоод ухамсар буюу хувь хүнд одоо нэг үндэсний үзэл бол хувь хүний үндэсний үзэлтэй хүн бол өмчтэй хүн, үндэсний үзэлгүй хүн бол гуйлгчин хүн, үндэсрэг үзэлтэй хүн бол сагсуу хүн гэсэн нэг ийм тодорхойлт байд. Тэгтээ зэрэг бидний үндэсний үзэл гэдэг маань бидний оюун ухааны хөрөнгө. Төрсөөс эхлээд өөхөх гэртэл энэ кинч улааж авахгүй хөрөнгө. Энэ хөрөнгө оруулалтанд л бөөгөө зөв явуулж иж бид нар өөрийн хөрөнгө өөрийн жинхэнэ бахархалтай болох юмсан гэж. За улс орнууд одоо Apple-ийн цамхаг юу байдгийг янз юмраа өндөр баашингараа бахархаж байна. Бид нар бол хүнийг хүн болгон төлөвшүүлдэг, агуу их хүмүүжлийг олгосон, хүн төрлөختнийг 2-4 удаа засгалсан, энэ их ухаан болвол оюун ухаан болвол хий ухаар оюун ухааныг болвол өөгийнхөө хүчээр, мөнх тэнгэртэй харьцах хүчээр, өөрийнхөө цэвэр ариун сэтгэлээр хоорондоо атаач жөтөөч биш энэ зан аршингаараа дээд тэнгэрээс олж авсан юм аа. Тэгтээ зэрэг шинээр төрж байгаа энэ үед бөөмэн одоо харьцуулаад үзэхдээ тэр хувь хүний бодол шүү би. Хөлд орж байгаа, хилд орж байгаа хүүхдийн дайтай байна. Энэ дээр бол төрөө тэр ахгүй тавьж ийсэн. Багшлаа заагаад ингээд явах хүн амтан байдгүй мө гэж. Ерөөсөө бид нар энийг тань мэдэх гэж л бид энд цуглаж байгаа. Хоорондоор туршлага солилцох гэж байгаа. Хэдийн судлаач бол хүмүүсүүдийн одоо энэ тэнд явсан бөөнөрийн онгодыг цуглуулад
энийг юм болгох гэж л одоо зорж байгаа улсууд. За манай их Эренчингой бол 27 оноос 65 он хүртэл 40 гаруй жилийн бүтээлээ бичээд Франц галигдоор бичээд тавьдсан байсан. Бид нар Сүхбаатгай одоо 6 жилийн өмнө гаргаж тавьсан. Тэгэхээр их Эрдэнтэн болвол ингээд 60 жилийн дараахыг хараад тавьсан байгаа биз. Энэ дээр бол одоо бөөгийн агуу их гоё дуудлагууд бий. Одоо Сүхбаатгай бөөгийн тойл гэдэг номонд орж байгаа, миний номонд орж байгаа энэ Эренчингой дуудлагууд бол тэгээд тэр амьд ахуй цагт нь манай домог болсон бөөнөрийн том дуудлага тамлагуудыг бичээд авцсан. Одоо та бүхэн тэр номноос харж яддаг байх. Гэх мэтлэнгээр одоо шинэ төрж байгаа бөөнөр бол мэдээж тэрийг хуулахгүй. Зүгээр нэг ашиглангаа өөрөө л шүлэг найргаар ингээл гараад ирдэг. Хамгийн гол нь энэ дээрс нэг анхаарамаар юм бол уг барьж байгаа улсууд тэр одоо 200-300 жилийн өмнө төрөнд барьдгүй гэж 13-3000 жилийн өмнөх ингэж гарч ирдэг. Тэр байтугай би нэг Батмах удгандаар уулзаа явж байхад мөслөгийн үеийн онгод гэж ийм хачийн дүрстэй мөсшиг төгсөн мөртлөө амтай юм бууж ирлээ гэж тэгж байгаа. Энэ ерөөсөө таагчгүй агуу зүйл л дээ. Тэгэхээр зэрэг бид нар ерөнхийдөө хамтдаа судлаад явж байгаа гэж би энэ үзэгчд хүрэлцэн ирсэн улсуудыг бөөг шүтэн биширж байгаа улсуудыг ингэж үзэж би хувьдаа бодож явдаг юм. Энд ийм асуулт ирсэн байна. Бөө болж уг авч байгаа хүмүүс маань янз бүрийн давхаргаас гардаг. Учир нь энэ хүмүүс ёс суртахууны ухамсар ондоо мэдлэг боловсролд нь харилцан адилгүй байдаг. Энэ тал дээр та нарын зүгээс хийж байгаа юм юу байна вэ? За бас энд нэг юм байна. Жирч гисэн байна. Асар их шуналтай хүнийг өгөхээр нь айлгаж ичээсэн хүмүүс байдгаа гэсэн байна. Хоёр дахь асуулт. За энэ асуултыг бадарч ахаар би хэлүүлэхийг хүсэж байна. Бөө болж уг авч байгаа хүмүүс маань янз бүрийн давхаргаас гардаг. Өөрөөр хэлбэл за та өөрөө эхний асуултыг сайн хараад байна. За хоёр дахь нь би бом очор доктороор яриулъя гэж бодож байна. Би тэр янз бүрийн давхар гэдгийг яах юм бэ? За янз бүрийн онгод одоо ингэж ороод ирэхдээ зэрэг хүмүүс ярьдаг л да. Ерөөсөө би л онгодтой болчихлоо мундаг гэж. За мундаг байж болно. Энэ онгодын чин оршихгүй 7 тэнгэр давах гэж байна. 7 тэнгэр давна гэдэг маань нөгөө энэ одоо манай байж байгаа энэ бас бурхны энэ шашинтай таардаг. Өнөөдөр энэ Чанхагийн тэнгэд байгаа энэ хүний багш Сантмантын онол гэж энийг одоо энэ Далай лам энтер зөвшөөрөөд Наландрыг сургуулиас гарсан онлын давхаргууд байдгийг. Тэгэхээр бидний амьдарч байгаа нэгдүгээр давхар бол матери 100%, оюун ухаан, матери 99, оюун ухаан 1 гэдэг дээшээ тэр 8 дугаар давхар болохтой зэрэг оюун ухаан 100% гээд ингээд ирэмблэгдээд явдгийг. Бөөгийн ёсонд энийг бас л мэдчихсэн. 7 тэнгэр давах гэж байгаа. Тэгээд 7 бурхнаар алтан газар дамжаад цаашаа ингээд явдаг гэсэн юм байдгалтай дуудлагын доторч байдаг. Онгодын ирэмбийн байгаа юм. Тэгвэл зэрэг чи онгодын ирэмб маань зарим нь уулын эзэн болоо сууж байна. Зарим нь тэр хоёр одны орой дээр сууж байна. Гэх мэтлэнгээр ингээд тэр эрэм бөндөртөө л дээшээ сууж байгаа юм л да. Тэгвэл зэрэг одоо би ухаандаа бөө байлахад энд нэг хүн над шав ороод одоо ингээд би багш гэж ороод онгод нууж ирэхдээ зэрэг энэ надаас эрэмбтэй хүн байх юм бол би тэр багшилж байгаа хүн бол мөргөөд шав болж байгаа хүнд ингээд явдаг ийм л одоо эрэмбэ мэддэг юм л да өөр өөрсдийнхөө. Тэгвэл тэр эрэмбэ гэдэг маань онгод маань одоо түрүүн сүнсийг л одоо яагаад онгод гэж үг байгаа юм бэхээр бид нар их олон ярьсан л да. Тухайн энэ одоо байж байгаа хүний сүнс бие барсны дараа тодорхой хэмжээнд ариусаад ариун онгон дагшин одоо юм болохоор онгод болж байгаа. Тэгээд дараачийн хүн дээр шилжээд ингэ явж байгаа. За бөө болж уг авч байгаа хүмүүс янз бүр байдгаа гэдэг. Энэ дэр нэг ийм түгээмэл ёс сүүлийн үед бас харагдаад байгаа юм. Уг нь бол бөө бүхэн бол өөр өөрийн ёстыг уламжлалтаа шүү дээ. Таашгүй. Ямар ч ёс уламжлалт гаргаж ирж болно. Миний судалгаан дотор нэг ийм ёс байгаа. Юу гэх юм бэ? Харилцан адилгүй шин чанартай хүмүүс бөө гэдэг, он гэдэг уг учигтай холбогдоод түүнийг залгах гэж байгаа. Энэ дээр миний тэр судалгаанаас харж байгаа юм дээр яг үгээр тухайн багш тэр багшд бууж байгаа онг, тэр багш юу яах вэ? Багшд бууж байгаа онг шүү дээ. Тухайн улаачийг бөө болгох чадвартай эсхийг л тодорхойлж байгаа. Тэхийн тул цаг зарцуулж байгаа. Өөрөөр хэлбэл тэр хүний 6 дахь метр хүн хөгжил хаа явна. Тэр юмыг зөгөндөг юм уу, үздэг юм уу, харддаг юм уу, зүүдэлдэг юм уу? Дээр нь энэ хүн бөө гэдэг агуу зүйлтэй холбогдоод төмнийхөө төлөө, ард түмнийхөө үүлийн төлөө, ядарсны зовлонгийн төлөө үйл хийж чадах хүн үү?
Тэр нь тийм ухамсар төлөвшил байгаа юу? Үүнийг шалгаж сорж үзэх ийм шалгуурын даваануудыг бий болгох юм. Өөрөөр хэлбэл сорилуудыг авдаг байх юм. Энэ сорилуудын энгийн жишээнүүд байна. Нэг онг буучаад би гадна талаараа юу өмссөн байна хилээт. Би ямар дээлтэй ирж вэ? Улаачтай өнөөдөр би ирлээ. Ямар дээлтэй ирв? Тэр бол 6 м хүн хөгжил тэр улаач болох ч хүн байгаа юугүй юу гэдгийг тодорхойлох нэг ихний алхам. Дээр нь тухайн бөө болж байгаа улаач хүн бөөгийн онгодын мэдүүлж өгөх энгийн эрдмүүдийг суралцсан байх ёстой. Тэр зарчмаар бол яах вэ? Мэрэг төлөв тавих арга ухаан. Энгийн үедээ тэр мэрэг төлөвийн арга ухааныг хийл да. Им домын арга ухаан. Тэр далаар яаж мэргэлдгийг, тэр ирэхээр чулуугаар, шоогоор, шагаагаар яаж мэргэлдгийг. Энэ 6 м хүн хөгжлүүдийг цааш нь үргэлжлүүлээд дээр нь нэг удаа онг буулгаж үзүүлж байгаа. Шинэ онгоо буулгаад чи онготоол юм бол. Тэр хүн онг буулгаж авсныхаа дараа ямар мэдрэхүүн цар хүрээтэй болж байгаа юм. Тэр онг буулгасныхаа дараа ямар зан ааш характер төлөвшөлттэй болж байгаа. Эсвэл тэр их омглон сагсуу хүн 90 дарагдаж номхон дүлгэн болж гин үү? Эсвэл омглон одоо цоглог болж гин үү? Ингээд тухайн улаачд ямар мэдрэмж онг авахд үүсэж байгааг тодорхойлж байгаа. Өөрөөр хэлбэл онг гэдэг зүйлийг авчаад тэр хүн өөртөө ирдээд бардаад эсвэл нь өөрөөс өөр хөнгүүгээр би гэдэг зүйлд автаад тэгэл нөгөө буруу үлийн бидний шүүмжийн тэр их талаар бол орох жишээ болж байгаа. Ингээд улаачаас нэг 3 орчим төрлийн янз бүрийн аргаар сорил шалгалтыг аваад түүнд нь хэрвээ тэнцвүүлнэ чи бөө болж болно. Гэсэн нэг иймэрхүү судалгааны чиг хандлагатай бүтээл дээрээс харахад нэг иймэрхүү чиг хандлага юм байна. Энэ бол зүгээр л нэг бөөгийн ёстыг. Хин ч гэдэг нэг бөөгийн ёстыг. Тухайн бөө ямар ч ёстогтой байж болно. Түүнийг л дагна. Иймэрхүү нэг түгээмэл ерөнхий ёстгийн нэг юм байгаа юм. Тэгээд энийг би бас их зөв шалгууртаа тэр улаач гэдэг хүнийг болгоход нэлээд бөө гэдэг зүйлийг танин мэдүүлэх гэж оролцсон. Тэгээд улаач гэдгээ ухаарсан ийм сайн чанарын зүйл болох юм болов гэж энэ дээрээс бас харсан юм аа. Бөөнөр ямар ёстыг барих ёстой юм бэ? Түрүүний ахын асуулт. Яах ёстой юм бэ гэдэг зүйл. Монгол ардын нэг чухал үг байгаа. Бөөгийн бөөлөх ондоо, бүжин туулан дэгдэх ондоо гэж. Бөө болгон манайхны дунд нэг ийм яриа байдаг. Тэр тэгж бөөлөө тэр буруу байна. Энэ ингэж бөөлөөд энэ буруу байна гэж. Альнийх нь ч буруу биш үнэндээ бол. Тухайн бөө яаж бөөлөх, ёстыг нь ямар байхыг зөвхөн тухайн бөөгийн онгод тэнгэрэл шийдэж мэддэг хэрэг. Зөвхөн багш нь ч мэддэг хэрэг биш. Өөрөөр хэлэх юм бол тэр багш нь тэр онгод тэнгэрийн одоо ойрын хүн юм уу тэр ёстгийг мэддэг хүн биш бол багш нь өөрийнхөө удмын өөрийнхөө уламжлалын ёстгийг л мэднэ. Тэрнээс биш тэр өөр юмны ёстгийг мэдэх албагүй. Тийм учраас би бол зүгээр юу гэж боддгоо гэхээр бөө болж байгаа хүн зөвхөн өөрийнхөө онгод тэнгэрийн одоо үгээр ямар ёстыг хий гэж ин тэрийг хийж явах нь зөв баха. Тэр хийж байгаа ёстыг нь өөр бөөгийнхтэй заавал адилхан байх алба ерөөсөө байхгүй гэд нэг ийм одоо хариулт хэлмээр байна. Би энэ хариултуудыг их товчхон хэлжээ. Дараагийнх нь энэ ханшны тухайн асуудал. Бөө мөрөглийн нэр хүндийг унгаж байгаа хамгийн том зүйл бол өнөөдөр энэ мөнгө ханшны тухайн асуудал болчиход байгаа. Аливаа шашинд бөөгийн шахан гэж байгаа бид нар сүүлийн нэвтрүүлэг дээр бас ярьж ирсэн тангараг гэж байдаг. Энэ бөө болж байгаа хүн тангараг өргөхдөө яадаг вэ гэхээр тэр хүнийг ядуу хоосон баян тарган гэж ялахгүйгээр симхи хадаг сэтэрхий твэн авчраад өгсөн ч бөөлнө гэсэн ийм тангарагтай байдаг. Гэтэл өнөөдөр манад бий болчиход байдаг бас нэг жоохон сөрөг. Энэ бол зөвхөн бөөгийн тухайн асуудал биш шүү. Би дайруулаад бас бурхны шишнийг шилжмээр байна. Энэ нэг ханш тогтоочдөг бол буйны ажил биш шүү дээ. Хэрэв буян хийх гэж байгаа бол тэр хүн ханш тогтоох биш, харин тухайн хүний өгсөн зүйлийг нь эсвэл сэтгэлийг нь барьцыг нь юу ч өгсөн аваад л хийх юм а хийж явах ёстой. Хэрэв үнэхээр хийж чадахгүй магадгүй барьцыг голж байгаа бол бүр болчих ёстой шүү дээ. Тэгэхээр энийг бол бум очорч хэлж байгаа юм биш, давгдорч хэлж байгаа юм биш, бадарч хэлж байгаа юм биш. Энэ угаасаа бөөгийнхөө тангарганд байж байгаа зүйл. Тийм учраас одоо энэ утгаараа аливаа шашин гэдэг бол шашиннаа алдаад бизнес гэдэг тал руугаа орох одоо нөхцөл нь илүү болчихж байгаа юм л да. За тэгэхээр энэ ханшны тухайн асуудал бол зөвөр яг уламжлалтаа бол ийм ханш байх ёсгүй байхаа.
Би бол мэдээж олон хүнийг одоо чи тэг ингэж захирах надад ирэх байхгүй. Гэхдээ судалгааны зүйлээс үзэх юм бол ханш байхгүй. Тэр тухайн хүний өснийг л аваад л байж ах хэвээр. Тэгжид тэр чинь буян болох хэвээр л доо. Гэхдээ энэ дээр бас нэг зүйл байгаа. Огт юм өхгүй байж болох уу гэж. Харин огт юм өхгүй байж бол болохгүй. Өөрөөр хэлэх юм бол тухайн бөө хүн хэн нэгэн хүний заслыг хийгээд маш их хар юм одоо муу юм тэндээс авчихдаг. Өөрөөр хэлэх юм бол тухайн хүний зовлон шууд өөр дээрээ аваад үүрчин гэсэн үг. Хэрвээ өөр дээрээ аваад үүрч байгаа бол тэр хүн зөвхөн тэр бөөд хар юмаа өгөө зогсохгүй тэр хар юмаа өгснийхээ араас цагаалж явах ёстой. Та нар сайн мэдэндээ цагаан сараар бид нар айлд орчоод арх дарс амсчаад хоолунд идчихэд гарахаас өмнө цагаан амсдаг. Орж ирэхдээ цагаалга амсдаг. Яг тэрнтэй адилхан утга учир энэ дээр явж байгаа. Өөрөөр хэлэх юм бол тухайн бөө хүн чиний таны муу юмыг авч засч өгсөн бол чи тэр бөө хүн та тэр бөө хүнийг араас нь хар юмныхаа араас цагаан юм өгж явах ёстой. Тэр нь өргөл. Тэгжий тэр бөө хүн чинь тэр хүнээс муу юмыг авчаад өөрийгөө цагаалж тэн дотроос гарч ирж байгаа. Хэрвээ тэхгүй бол тэр бөө хүний онгодон чарлна, өөрөө чарлна, өөрөө тэр зовлонг аваад тодорхой хэмжээгээр өөрт нь муугар нөлөөж болох болцоотой. Тэм учраас өргөл гэж бол тодорхой хэмжээгээр байх ёстой боловч тэрийг одоо юу гэдгийг бөө ч юм уу, онгод ч юм уу хэн нэг нь одоо нэхэд байх албагүй байгаа. За энэ дээр би бас нэг зүйл хэлмээр байна. Бөө болгон ингэж за энэ дээр нэг юм байгаа. Бөөнөр ханш тогтоогоод байгаа мó гэдэг асуудал. Эсвэл бөөнөр мөнгө нэхэд байгаа мó гэдэг асуудал. Эсвэл бөөгийн цаана байгаа онгодууд нь нэхэд байгаа мó гэдэг асуудал байгаа. За маш олон бөө удагчуд мэдж байгаа баха заримгууд. Заримдаа онгод нь нэгдэг тал бий. Өөрөөр хэлэх юм бол онгод нь наад хүнээсээ тэдэн төгрөг аваа гэж хэлэх тохиолдлууд байдаг. Тэгэнгүүт та нар бодож байгаа. Гүн онгод чи хааш юм бэ? Нөгөө дөрмөө зөрчөөд гэж. Үнэн тэр онгод тангараа зөрчиж байгаа. Миний бодлоор бол. Тэр онгод яагаад тангараа зөрчиж байгаа вэ гэвэл тухайн хийсэн зүйл нь дэндүү хардаад тэрийг өөрөө ялан дийлэхийн тулд тухайн хүнээс илүү их юм барьц авж иж тэр нь илүү их буян болж иж юм уу өргөл болж иж одоо юу гэдгийг өөрийнх нь чадал чансааг нэмж байгаа зүйл. Өөрөөр хэлэх юм бол сүсэгтэн олны өргөж байгаа өргөл гэдэг бол тухайн бөө болоод онгодын хүч чадлыг нэмжийдэг зүйл. Тийм учраас тухайн бөө юм уу онгод муу юмыг юм уу хар юмыг дарчаад тэрнийхээ хариуд өглөг барьц нэхэд байгаа нь тэр. За би энэ дээр бас нэг зүйл хэлмээр байна. Өргөл барьц ихээр нэгж байгаа бол өөрөөр хэлэх юм бол өөрийнхөө хүчийг нэмэгдүүлэх гэдэг гэсэн үг шүү дээ. Тэр бол хүч багтай байгаагийн шинж. Та нар итгэнүү байна уу? Зарим нь ч бол баг мэдж байгаа баха. Өргөл барьц нэгтгэхгүй онгод байгаад байдаг шүү. Өөрөөр хэлбэл бид нар судалгаа хийгээ явж байхад би огт юу ч авахгүй гэж хэлээд хүний заслыг хийдэг онгодууд байдаг. Тэр бол яагаад вэ гэхээр тэр хүмүүсээс хүч авах шаардлагагүй болсон учраас. Өөрөө тэр төгс хүчинд за төгс байхаа болий тийм үү? Тодорхой хэмжээний өндөр түвшинд хүчинд хүрсэн учраас өргөл барьц нэхгүй байгаа байхгүй юу? За бүр би өөр нэг жишээ хэлмээр байна л да. Онгодууд дотор, тэнгэрүүд дотор хүний үйлийг хийдэг онгод байна. Тэнгэрийн үйлийг хийдэг онгод байна. Нартын хүний ертөнцийн үйлийг хийдэг онгод байна. Төрийн үйлийг хийдэг онгод байна. Зарим онгод дээр очиод та нар асууж болно. Би нэг ийм ерөөл дуудуулах гэсэн юм аа. Ийм буян шиг дуудуулах гэсэн юм аа. Миний нэг ийм хүн ингэж өвдөд байгаа маа та засаад өгөөч. Тэгэхээр тэр онгод юу гэж хэлэх вэ гэхээр би хүний үйл хийдэг онгод биш ээ. Доодуулаар хийлгээ гэж хэлдэг. Тэг өөрийнхөө дор суудын онгодыг заагаад тэр бол тийм хүний үйл хийнэ. Та яагаад хийдэггүй юм бэ гэхээр би дээгүр буудалтай, дээгүр ирэмхтэй. Би төрийн үйл хийдэг, хүн төрлөختний үйл хийдгээ. Би одоо өөрөөр хэлбэл хүн төрлөختний тэр материалыг одоо юу гэдгийг ертөнцөөс салсан онгодоо гэж хэлж байгаа. Өөрөөр хэлэх юм бол материаллык зүйл нэхэд байгаа онгод бол хүний мөн чанараасаа салж чадаагүй доод эренбийн онгод гэж тодорхойлогдож байгаа. Өөрөөр хэлэх юм бол дээд эренбийн онгодууд нь юу гэж хэлж байгаа вэхээр эдгээр арх уугаад байна. Тамхи татаад байна. За бүр зарим нь бол авгаа хүүхэн яриад байна. Юу болж байгаа юм бэ гэвэл тэнд тэр онгодууд залуу бөгөөд доод эренбийн учраас өөрийнхөө одоо юу гэдгийг хүний материалын мөн чанараас салж чадаагүй биднээс юм уу хүн төрлөختнөөс их ялгарч чадхааргүй онгодууд байгаа байхгүй юу? Өнөөдөр бид нар зөвхөн тэр онгодуудаар бөөмөрөглийг одоо юу гэдгийг тодорхой бөөмөрөглийг одоо юу гэдгийг төлөөлүүлж ойлгоод байгаа нь буруу болчихж байгаа. Тэдний чин дээр одоо юу гэдгийг тэднээс илүү чадaltaй хүчтэй, илүү төгс, илүү гэгэн, илүү ариун маш олон онгодууд бас тэнгэрүүд байдаг юмаа гэдгийг хэлмээр байна л да. Тэд нар нь бол тэр өргөл барьц юм уу ханшны тухайн асуудлыг ярьдаг. За баярлалаа.
За би асуултуудаа эхнээс нь тавиад тэгээд хариулдаад хоёр судлаачаараа хариулуулъя. За энд нэг асуулт байна. Энэ өвөрмөц асуулт байна. Өөрийн биед бууж буй онг тэнгэрээ савдаг юм уу? Өөрийн онг тэнгэр юм уу гэдгийг яаж мэдэх вэ? Тэнд гадарч тэрийг ав. Өөрийн биед бууж байгаа онг тэнгэрээ савдаг юм уу? Өөрийн онг тэнгэр мөн үү гэдгийг яаж мэдэх вэ? Энэ яста төвхтэй асуулт шүү дээ. Зөндөө юм асуултаа толгордیں۔ Тэр хүний бид онг бууж байгааг тухайн босгож байгаа юм уу? Залаалж байгаа багшийн ур чадварын ойлголт. Би яагаад ур чадварын ойлголт гэж хэлж байгаа юм гэхээр тухайн багш өөртөө онг бууж байгаагаа зөв таньсан уу? Магадгүй зөв таньсан уу? Онг савдаг хоёр бол хоёр өөр ойлголт л доо. Тэгээд савдаг гэдэг нэг ойлголт, онг гэдэг нэг ойлголтыг би нэг онгоос асууж ирсэн. Нэг 2200 гаруй настай гэж тэр онг өөрөөгөө хэлсэн. А тэр онгоос асуухад савдаг гэдэг бол нэг талаас онг. Яагаад гэвэл тэр нэгэн цагта бөө байсан. Бөө байхдаа тэр 13 эрдмэл гүйцээгээгүй насыг баржээ. Харин шинэ улаачтай буугаад өөрийн 13 эрдмээ гүйцээгээд дархан одоо цол гуншингаа авах юм уу нөгөө зайран гэдэг одоо эрхэм алдраа хүртэх. Тийм л онгийг савдаг гэж хэлэх буюу зараал онг гэж байгаа. Тэр уулын орой дээр тэр уулын эзэн онг суудаг байхад түүний гүйдэл суудал хэлмэрч хэл дохион болж өгдөг. Тэр зараал онгыг савдаг гэдэг ерөнхий ойлголтыг надад өгж ирсэн. Энэ бол би одоо зөв зүйл, буруу зүйл гэж ялгаж салгаж хэлэхэд төвхтэй. Энэ бол ийм л мэдээлэл байсан. Тэгэхээр тухайн улаачид онгоо зөв таних уу, буруу таних уу гэдэг ойлголт нь миний түрүүний нэг хэлгээл хөндөд байгаа сэдвийн нэг байхгүй юу? Улаач хүн эрдэмтэн суралцсныхаа дараа баг эрдэмтэн бүр танин мэдрэхүүн хөгжлийн эрдэмтнээс суралцсныхаа дараа онг тэнгэрээ аваад түүнийг ялгаж таньдаг болоод үздэг хардаг. Өө надад анх буужсан онг чи ийм дүр төрхтэй, ийм царайтай, ийм ундагтай, ийм мэдлэл хэрэглэхтэй. Энэ юу ороод ирв? Нэг шинэм ороод ирлээ ч гэдэг юм. Энэ харагдаагүй үзэгдээгүй хаанаас ирв? Дээр нь нөгөө улаачид онг бууж хахад түшээгэд нэг маш хариуцлагатай тэгээд нилээн овсгоо самбаатай хүн байх хэрэгтэй болоод байдгийг. Манайхан ч нөгөө түшээгээ ээжээрээ ааваараа хийлгэх чинь нөгөөх нь буйдал нь заримдаа загнуулан зөндөл юм болж харагддаг л да. Түшээ гэдэг зүйл бол тэр тухайн улаачийг зөв байх, онг тэнгэр зөв улаачтай бүрэн бүтэн бууж үүлээ хийхийг л сахиж манж байгаа хүн шүү дээ. Тэгэхээр тэр хүнд бол маш том үүрэг хариуцлага байдаг болохоор энэ онгийг таньж мэдэх асуудал дээр түшээгийн үүрэг нэлээд чухал байд юм аа. Түшээгийн тухай бид бас ярилцж та бүхэндээ өгөх болно. За тэгээд дараагийнхаа асуулт руу оръё. Манай хүмүүсээс бас шүүмж ирсэнд их баярлж байна. Асуултанд нь товчхон хариулаарай гэдэг. За энд нэг бас нэг сонирхолтой асуулт байна. Энэ их сүүлийн үед их түгээмэл болчиход байгаа асуулт л та. Онгод хулгайлах гэж байдаг юм уу? Багшин шавийнхаа онгодыг хулгайлж болох уу гэд. Энэ өөр их сонио асуулт байна. Би өөр энийг гайхаад идэв. Тэр онгод нэг дуудлага тамлага байдаг байхгүй юу? Байдаг ерөөсөө онгод харин тухайн улаачид 5 онг буун уу, 10 онг буун уу, 2 онг буун уу өөр өөрийн дуудлага тамлагатай. Тэр онг тус үрдэ. Өөр өөрийн ая дантай. Тэр дуудлага тамлага ая данг түшээдээ байтугай гэр бүлийн хоёр бол нөхөрдөө шилг ирэхгүй байдаг байхгүй юу? Уг нь бол тийм нууц зүйл. Хоёр бөө бие биендээ аядан дуудлага хэлнэ гэдэг бол өөрийнхөө удам угсааг маш том эрсдэлд оруулж ийн гэсэн санаа. Өөрөөр хэлбэл тухайн онгод өөрийнхөө дуудлага ундаалгыг хэн нэгэн улаач мэдээд түүнийг дуудаж ундаалж болох талтай юм. Гэхдээ боломжгүй. Яагаад гэвэл онг үр удам хойч үедээ хайртай. Үр удам үндэс угсаа тасраад байхгүй бол тэр онгод тэнгэрүүд хэндээ буух бай. Цаашдаа мөнх тэнгэрийнхээ ертөнцийн яаж амьдрах вэ? Нилээн нарийн асуудалтай энэ. Бүр нилээн гүн бүр тэх нь байтугай. Онг өөрөө настай гэж байгаа. Дуул сонсон мэдснээр онг нэг 300 жилийн настай. Тэгээ улаачтай буугаад насаа сунгаддаг гэсэн нэг ойлголт байгаа. 300 жил болоод улаачтай буух нь л. Тэгэхгүй 300 жил болоод улаачтай буух бол тухайн онг замхардаг байх нь. Тоос болдог, хумхын тоос болдог гэсэн нэг юм ойлголт байд юм лээ. Энэ бол буруу зүйл бас мэдэхгүй. Өөрөөр хэлбэл энэ бол мэдээллүүд. За энд ингэж нэг хариуллаа. За бом очир доокторт
Зөндөө олон асуултууд хамт ирсэн байна. За та момочр энэ дээрээс харж байгаа л тэгэл одоо. За энэ хариулцангуудын нээш нь ерөнхийдөө ингэлээ. За одоо энэ дээрээс нь. За энэ би товчхон хариулаа явахыг бодъё. Улаачийг онгодоор нь бариулна гэж ярих юм тайлбарлаж өгнө гэж байна. Энэ улаачийг угаасаа онгод нь л хөөж барьж авч байгаа шүү дээ ерөөсөө. Тэрийг хэлж байгаа болов уу гэж би ойлгож байна. Өөрөөр хэлэх юм бол улаач хүн чинь бол тодорхойгүй энгийн явж байгаа шүү дээ. Тэрийг тэр онгод юм уу гол шүтэн нь тэр хүнийг одоо юу гэдгийг барина гэдэг нь товлоод сонгож аваад тэгээд тодорхой хэмжээгээр магадгүй нөгөө бөөгийн өвчин гэдэг зүйл чинь илэрж байгааг одоо баригдах гэж хэлж байгаа. Эсвэл онгод наалдах гэж хэлдэг. За дараа нь энэ дээр улаачийг онгодтой нь барина гэж хэлээд байна. Би энийг бол сайн ойлгохгүй нь улаачийг онгодтой нь барина гэхээр одоо яах вэ? Ер нь бол онгод барина гэдэг чинь юм уу эсвэл одоо онгодоо барина гэдэг чинь юу гэсэн үг вэ гэхээр өөрийнхөө өвөг дээдсийн удам угсааны онгод тэнгэрийг бариад тэгээ бөө болоод одоо юу гэдгийг буулгаж авч гинэ гэсэн ийм санаа шүү дээ. За энэ дээр бас нэг сонирхолтой хэлмээр асуулт байна л да. За энэ бурайд багшид одоо шав орох эсвэл өөр одоо ингэж асуусан байгаа маа. Ямар нэгэн багшид шав ороод буруудаад өөр нэг багшид шав орохоор очиход өмнө хэрэглэж байсан эд зүйл заавал устгах ёстой юм уу гэж асууж байна. Тэр өмсгөлийг янзалж хийгээд дахин дараагийн багштай одоо залгуулж болохгүй юу гэж байна. Заавал устгах ёстой бол устгах ёстой болж магадгүй. Тэр бол тухайн өмнөх одоо юу гэдгийг багштай байж байхдаа тэр хувцас хэрэглэл нь яаж буруутсан, юу нь болохгүй байгааг л гол нь мэдэх хэрэгтэй. Зүгээр нэг хонгох нуурын ч юм уу зүгээр нэг энгийн одоо зүйл нь болохгүй бол тэрийг нь засч болох байх л да. Тэр хувцас нь тэр чигтээ бүхэлдээ буруу хүний юм уу буруу эзний гарт ороод. Эзэн гэдэг нь би одоо юу гэдгийг тэгэхээр хий юмыг хэлж штэ. Жүтгэр шулманд одоо юу гэдгийг юм ад зэтгэрт хорлогдсон тийм хувцас байх юм бол тэрийг бол устгахын дээр л дээ. Янзлж өмсөж ирсний оронд. За нэг тийм зүйл байна. За энэ дээр бас нэг асуулт байгаа мó. Халах бөө бурайд багштай байж болохгүй гэж ярьдаг энэ учрыг хэлж өгнө гэсэн байна. Энэ зөвхөн халах бөө бурайд багштай байх тухай асуудал биш ээ. Энэ бол буруу ойлголт шүү. Яагаад ингэж хэлж байгаа юм бэ гэхээр тэр хүн халах угтай бол тэр хүний ёс заншил нь халах маягийн ёс заншил байна. Нөгөө угийнх нь онгодууд орж ирээд халах маягаар ёс заншлаа хийхийг шаардна. Гэтэл бурайд багших бол яах вэ? Ёсдаг нь бурайд ёсдаг байна да. Тэгэхээр бурайд одоо юу гэдгийг заавал бурайд байх албагүй. Дарахад ч байж болно, хаанах ч байж болно. Тэгэхээр эн чин юу гэдгийг нөгөө онгод тэнгэрийнх нь хүсээд байгаа уламжлалыг юм уу, ёс төгийг нөгөө багш нь өөр удмын, өөр ухсааны хүн учраас одоо мэдэхгүй юм уу, чадахгүй юм уу, хэлж өгөхгүй байх болчихж байгаа байхгүй. Тийм учраас бидний нэг хэлээд байдаг зүйл бол энэ бурайд дарахад энэ бурайдууд муу мухадаа ингэж байгаа хэрэг огт биш шүү. Би бол тэгж ойлгохгүй. Харин зүгээр одоо юу гэдгийг дарахтаа оруулалт иргэнтэй багш нь дарахад учраас за ёстог нэг иймэрхүү ерөнхий юм байгаа гэдэг чиглүүлж өгөх одоо юу гэдгийг болцоо илүү ойрхон гэдэг утгаар хэлж байгаа. За энэ дээр ингэж энэ сахиус буулгахад за нэг юуны сая төгрөгийн тэр авдаг энэ гэсэн юм байна. Тэрийг одоо төлөхгүй байж болохгүй мө гэсэн би түрүүн бараг ярьсан байхаа тэр ханшийн тухай асуудал. Тэгэхээр энийг одоо хариулахгүй өнгөрөөе гэж бодож байна. За энэ дээр бас нэг юм асуулт байна. Онгодтой хүн багшгүйгээр өөрөө онгод тэнгэрээ дуудаж оруулж болох уу гэж асуудал байна. Болно. Хэрвээ онгод тэнгэр чинь чадaltaй бол онгод тэнгэр чинь багш хүний үүрэг бол юу вэ гэхээр тэр хүнийг өөрийнх нь онгод тэнгэртэй уулзуулж одоо нийлүүлж харилцуулж өгөх нэг ёсны гүүр. Микрофон шиг. Би микрофон шиг гэж хэлэхээр олон багш нарыг доромжилж байгаа юм шиг санагдаж магадгүй уучлаарай. Багшинд маш олон үүрэг бий. Гэхдээ гол үүрэг нь бол өөрийнхөө бодлогыг, өөрийнхөө одоо зан үйлийг тэр хүнд тулгахаасаа илүү тухайн хүн одоо юу гэдгийг хүний онгод тэнгэртэй тэр улаачийг холбож өгөх үүрэгтэй. Өөрөөр хэлэх юм бол би онгод тэнгэртэй байлаа гэхэд би шууд онгод тэнгэртэйг харьж чадахгүй учраас давгаа миний багш бол миний онгод тэнгэрийг давгаа биедэн оруулаад би тэгээ өөрийнхөө онгод тэнгэртэй шууд харьцсан гэсэн үг. Ингээд шууд харьцангууд би багшаагаараа дамжуулаад өөрийнхөө онгод тэнгэртэй харьцаад одоо миний онгод тэнгэр надад юу хийх ёстойг хэлж өгнө. Чиний ёстойг ийм юм байх ёстой. Тэний дээд хувцас ийм юм байх ёстой. Эсвэл тухайн багш нь өөрийнхөө онгодоор дамжуулаад шавийнхаа онгод тэнгэртэй цаагаараа харьцдаг байх ёстой. Шууд биед нь орж ирдэг юм бохот давгагийн онгодуудад миний онгодууд хэлээд за миний шавийн хувцас хэрэглэл зан үйл ийм байна чи дамжуулж өгөө гэхэд дамжуулж өгж явах үүрэгтэй. За тодорхой хэмжээний өргөл барьц өгөх ёстой байхаа. Гэхдээ учиргүй тийм хэдэн саяар яасан ханш байх ёсгүй болов уу гэж би зүгээр боддог юм хавьда. За харин онгодгүй багшгүйгээр одоо бөө болж болох уу гэдэг асуулт байна. Маш олон тохиолдолд олон биш уучлаарай. Маш цөөхөн тохиолдолд миний мэдхээр бол багшгүй бөө болсон хүмүүс байгаа.
Энэ дотор ч гэсэн багшгүй угаа авсан хүмүүс байж болно. Энэ бол юу вэ гэхээр тухайн хүн болоод улаач хүн түүний онгод хоёр бие биентэйгээ харьцах чадвар маш өндөр байвал дундуур нь микрофон мэтийн юм уу харилцагч оруулахгүйгээр, бодлохгүйгээр шууд биетэй нь харьцна гэсэн үг. Ингийн тулд улаач хүн онгод тэнгэрээ улаач болоогүй байхдаа маш сайн сонсох чадвартай байх ёстой. Тэр улаачд онгод тэнгэр нь байнга мэдээлэл дамжуулж идэг. Зүүд нойронд нь зүгээр энгийн үед. За чи ийм хувцс хэрэгтэй шүү. Тийм учраас улаач хүнд өөрийнх нь хувцс хэрэглэл үзэгддэг. Онгодууд нь үзэгддэг. Тийм зан үйл хийгэрээ гэж цаанаас нь хэлээд мэдээлэл дамжуулж үзэгдээд байдаг. Хэрвээ ингэж мэдээлэл нь шууд орж ирж байгаа тохиолдолд багшгүй байх боломжтой. Гэхдээ аюултай. Улаач болно гэдэг бол тухайн хүнийг улаач өөрийнхөө онгодтой улаачийг онгодтойгоо холбогдох байгаа тэр торгон агшинд гаднаас янз бүрийн муу юм дайрах юу гэдгийг тохиолдлууд байна. Тэр тохиолдолд багш хүн хамгаалж идэг. Хэрвээ тийм хамгаалалт хэрэггүй, онгодууд нь тэнгэрүүд нь өөрсдөө хамгаалж чаднаа. Тэр улаач юу гэдгийг гадны тийм юу гэдгийг сөрөг тогтолгоонууд юм уу дайралтуудаас бие хамгаалж чаднаа гэвэл багшгүй байх болцоотой бөгөөд багшгүй боссон бөөнөр байдаг гэдгийг би бас хэлмээр байна. Гэхдээ аюултай. Өөрсдөө дураараа оролдож үзээд багшгүй босгоход гэр орондоо ганцаараа ингээд яач бас болохгүй ах л да. За энэ дээр бас нэг асуулт байсан да. Энэ саяын бомочр докторийн энэ дээр бас яг адилхан юм асуулт байна л да. Дээр нь хэлбэр зүйл бас дутуу гэсэн юм шиг санагдлаа. Хувцс сэргэлэл хамгаалалт тэр зүйлсүүдийг багшаас заавал ав гэх юм аа. Тэгээ тэрийг авахаар 200-аас 500 мянган төгрөг ингэх ёстой юм уу гэдэг. Энэ тухайн улаач өөрийнхөө өмсгөл зүйлсийн эдэл хэрэглийг багштай онгоо буулгаад юм уу саяын тохиолдолд эсвэл нь багшийн онго мэдээлэл солилцоод ийм өмсгөл зүйлсийн эдэл хэрэглийг бэлдээ гэсэн тохиолдолд аль болох чадах ятгаар өөрсдөө л хийх хичээхээрээ. Өөрөөр хэлбэл бид аавда ээжтэй дээр гутлаа ижигж байгаатай адилхан сэтгэл шингээсэн тэр ариун бодол сэтгэлээ шингээсэн зүйлээ өөрийн тэр буугч байгаа онгод өмсүүлнэ гэдэг бол муу сайн муухай сарын нэрөөс хамаахгүй. Чадчил байх юм бол тэрийг өөрсдөө ах дүүнэрээрээ тойрч суугаад нэг орой, нэг өдөр, хоёр өдөр суугаад хийгээд тэгэл тэр онгод тэнгэрд өмсүүлвэл нэлээ үр дүнтэй онгод түүнд хөөрдөг, баясдаг. Ийм зүйл байдаг юм аа. Тийм болохоор үнэхээр чадахгүй зүйлээ бол чаддаг мэддэг үнээр нь хэлгүүлээд тэгээд эдэл сэргэлвэл зохимжтой юм аа гэж. За энэ хүн төрийн төлөө бөөлөх гэж юу гэж байгаа юм бэ гэж байна. Ерөөсөө бөөгийн үүрэг чинь төр улс төмөн олонныхаа төлөө төө алдгүй зориулна гэсэн тангарахтай байдаг. Тэгвэл зэрэг зөндөө би бөөнрийг мэднэ. Энэ 2,700,000 даатахад бөөлөөд уул усанд өөрийнхөө хүч хөрөн гаргаад бас хэд хэдэн саяар зарцуулаад явдаг усуд байдаг шүү. Энийг бол төрийн төлөө хийж байгаа ажил гэж ойлгох ёстой юм. Тийм бөөнөр олон байх. Энэ бол сайн дурчгээд байх юм байхгүй. Онгод тэнгэрийн төр улс төмөн олонныхоо төлөө хийгэж ийм даалгавар өгдөг. Тэр даалгавраа биелүүлж явж байгаа хэрэгэ. За энэ дээр нэг сайхан уриалга ирсэн байна. Тэнгэрээс тэмдэгтээ ирсэн, газраас эвээгдэн оршсон, төрөлдөөд язгуур өндөр, дахиад цагт ард түмний төлөө гавьяа шагнал хэлэх үггүй зүтгэмээ. Дээд язгуур бөө мөргөлийн төвөө гэж байна. Ингээд нийт олон түмэндээ бол удган тэнгэр заяага ийтэй байхыг уриалъя гэсэн ийм уриалга байна. Баярлалаа. За би энэ дээрээс түрүүн олон улсуудад одоо хүлээгдээд байгаа нэг за энэ үгээр болчих юм те. Хүлээгдээд байгаа бөөгийн шахан тангарганы тухай та бүхэн танилцуулж өгье. За энэ газар бол тангараг өргөж ирсэн юм байна. Ялангуяа манай бурай зонд бол үлдсэн байдлаар нь бол одоо бичсэн байгаа. Энэ Сүхбаатарын бөөгийн тойлог номдоор хамгийн их бичигдсэн. Энэ тангарыг бичихийг бол нэлээд дээр үед бид нар зорж байсан боловч бас их харж ирсэн юм аа. Цаг хугацаа хүлээж байгаа. Тэгээ өнөөдөр л одоо яг бичдэг цаг нь болж ирсэн. Ядарсан хүнд явган хурж, зүдэрсэн хүнд зүтгэн хурж, гаслан гамшигаас гитэлгэх, насны хүндэлж нялхсыг асарч, зовлонтод жолооч, золгуутанд хэлмэрч, өнчинд эцэг болно энэ энэрл, үгээгүйг онцлно энэ бол хайр, манцуутыг маналцсан энэ бол асрал, харийн хүнд найз болно энэ л өршөөл, ойрын хүнд эцэг болно энэ журам, харийн гэж гадуурхахгүй, алагчлахгүй, өвчтөнд үхрээр хүрнэ,
Өглөгчийн гар харахгүй, ховдоглохгүй. Тэгээ хайч юу? Тарган мах тангатай архинд дурлахгүй, хомслохгүй гэсэн үг. Баян хүнд бэлдуучлахгүй, ядуу хүнд янгуучлахгүй. Өхүүлэн хэлж өхөр малыг нь туухгүй, алуулан хэлж адуу малыг нь туухгүй. Миний нүргсэн шахааныг эрлэг хаан сонсог, итүүгэн дэлхий гэрчлэг. Хэлсэн тангаргаа нэцвал амь нас нь бүрлэж. Гар хөл минь хугарч, гэргийн минь гимсэр барагдаг, үзүүрээсээ хомогдож, үндэснээсээ өмхрэг, үүдэмн бөглөрг, өрх минь бөглөр, гал минь унтраг, гац минь хугараг, толгой минь цэцэг айдал хагдраг, хөл минь өвс шиг хугарч, зүүний тэнгэрт зүсэгдэж хуваагдаад зүүд онсох шиг орхигдгоо гэсэн ийм тангараг байдаг. Энийг бол одоо хэрэглэгч олон түмнэрийг сайн мэдмээр санагдаж байгаа юм. Ерөөсөө бөөгийн лекцийн Тэнгэрийн цаг явуулсан шалтгаан болвол бөөг шүтж байгаа олон түмнээ хэрэглэгчийн мэдээлжүүлэх гэсэн зорилго тавьсан. Хэрэглэгч мэдээлэлтэй болсноор сайн муу бөөг ялгаж тэгснээр одоо тэр буруу зүрүү явж байгааг очихгүй байвал тэгэл тэр хүн өөрөө аянда ганцаараа тэндээ жүжигээ тавиа суунаас тээ. Энэ дээрээс нэг тодруулж хэлэхэд тэр одоо адуулан хэлж адуу малыг туухгүй, өхүүлэн хэлж өхөр малыг туухгүй гэж байна. Тийм юм чи өх юм байна гэж даанатж байгаа бол угаасаа чадваргүй хүний л амнаас гардаг. Энд бол олон түмэн хууртаж айгаад байх юм байхгүй. Чадвартай хүн бол ийм үг хэлэх нь байтугай бодох нь чараатай зүйл. Бодлоход бодлын өөрийнх нь онгод тэнгэр уншаад дээрээ эн чинь онгод тэнгэр гэж нийтийн улсын хуулиас гадна жинхэнэ байгалийн аимшигтай хуулийн дор амьдарч байгаа хүмүүс шүү дээ. Энийг мэдэх л ёстой байгаа юм. За маш олон асуулт ирж байна. Тэгээд чадхаараа хариулъя. Манайд онготой гэсэн энэ онгодыг авахгүй байж болох уу? Аль эсвэл хойшлуулж болохгүй юм уу? Шилжүүлж болдоггүй юм уу гэж байна. Ингэснээр бид нарт муу зүйл тохиолдох уу? Энэ их түгээмэл байдаг асуулт учраас би хариулт нь хэлье гэж бодож байна. Шилжүүлж болно, хойшлуулж болно. Гэхдээ энэ шийдвэрийг зөвхөн онгод тэр бариад байгаа онгод л шийдэж явах ёстой. За муу хэрвээ яг тэр онгодын өөрийнх нь зөвшөөрлөөр хойшлуулж юм уу шилжүүлвэл элдвээ муу зүйл тохиолдохгүй байх учиртай. Тэгэхгүй дураараа өөртөө шийднэ гэж бол байхгүй. Тэгвэл муу зүйл тохиолдно. За бөөгийн шашин хүнийг айлгаж сүрдүүлж хүний ам авна гэж байгаа нь амар санагдаж байна. Бөө яагаад ийм муу зүйл хийдэг юм бэ гэж. Бөө хүний ам аваад байгаа нь яг биднэрт муу зүйл юм шиг санагдаж байгаа юм л да. Тэдний хувьд бидний аим юу ч биш шүү дээ. Тэд нар юу гэж бодож байгаа вэ гэхээр эдгээр нэг 100 жил их болоод нэг 50 60 жил за бид нар 70 80 наслах үстэй. Нэг 60 70 жил энэ ертөнцийн амьдрахаа юу их юм боддгийг гэж тэд нар бодож байгаа шүү дээ. Ягаад гэвэл тэд нар чинь гişнээ мянгаар тоологдох настай. Тэдний хувьд бидний амьдрал үнэхээр өчүүхэн харагддаг. Тэм ч учраас биднийг нартын борчууд гэдэг. Тэм ч учраас тэд нар бидний амийг авахтаа огт айдаггүй. Энэ бол нэг ёсондоо бид нар тэднийг хүлээн зөвшөөрөхгүй байгаад шийтгэл болгож байгаа зүйл. Тийм учраас тэдний нүдээр харах юм бол та нар юу сүртэй юм бэ? Үхээлүүд өгдөөсөн та нарыг татаа тэн дээр авчлаа. Тийм тохиолдол зөндөө байна. Манай намайг оюутан багт манай ангийн нэг охин хоёр ах нь өөд болсон. Дараа нь онгод тэнгэр нь 90-ад оны дараа бууж ирээд хоёр хүүчин дээр адуу манж байгаа шүү. Дахиж ийм байдал гарах юм бол хоёр охинор чин дээр одоо аяг тоогоо бариулна гэж хэлж ирсэн. Ингэж үзэх юм бол үхэл гэдэг бол тэдний хувьд ямар ч одоо юу гэдгийг аимшигтай зүйл биш болж хувирч байгаа. Гэхдээ ингэснээрээ биднийг аваад гэж би хэлж байгаа юм биш шүү. Тэрийг дэмжиж байгаа ч юм биш. Харин үүний оронд онгод тэнгэрээ илүү зөөлрүүлж аль болох авагдчихгүй бас нэг хэд наслаад буян хураачхыг хичээх нь зүв байх гэж би бодож байна л доо. За За онгод шүтэнтэй хүн хэр буртагтай зүйл хийж болохгүй гэж байна. Энэ үнэн. За би энэ дэр нэг зүйл ярмаар байна. Онгод тэнгэрийн эрэм дараа дээшлэх тусмаа цэнэгээр бол нэмэх цэнэгтэй юм уу цагаан болж явна. Ариун гэгээн болно. Онгод тэнгэрийн эрэм доошлох тусмаа би түрүүний хэлжсэн хүний мөн чанараас салж чадаагүй юм уу? Материалын ертөнцийн одоо шуналт ачаалдаа автчихсан байгаа. Тийм учраас одоо юу гэдгийг. Тийм учраас илүү дээгүүр онгод тэнгэртэй харьцахын тулд өөрийгөө ариун байлгах ёстой. Илүү ариун сайхан явдалтай одоо юу гэдгийг сайн зүйл бүтээж явах юм бол тэр хэмжээгээр бие сэтгэл нь ариусч өндөр дээд онгод тэнгэрүүд орж ирж байгаа.
Тийм учраас зарим онгодууд бол би энэ дээр онгодуудын ялгаа эренбийн тухай ярмаар байна л да. Зарим онгодууд бол арх уудгүй, тамхи татдаггүй, ертөнцийн мах иддэггүй. Тэгэхээр та нарын будны шинжлэл ороо өвчлээ гэж бодож байгаа. Энэ бол хүний мөн чанараас салж нэлийн гэгэрт дээр гарсан онгодууд. Тэр онгодууд улаачаасаа ямар шаардлага тавьдаг вэ гэхээр бити арх уу, бити тамхи тат, бити худлаа хэл, бити бааранд ор, бити харанхуй гузар юу, бити хар хувцас өмс, битгий мах ид гэж зөвлөж байгаа. Ийм онгодууд байдаг. Ийм онгодууд одоо бууж ирчихэж байгаа. Тэгэхээр тэр тухайн улаач хүн өөрийнхөө онгод тэнгэрийг болоод өөртөө илүү ариун гэгээн төгс одоо нөгөө ханш манш нэгдэггүй яадаг идэг гэдгүү одоо тэр жинхэнэ одоо шүтэн болж чадхаар онгод тэнгэрийг оруулахын тулд бие сэтгэлээ бөгөөд хамаг юм ариун авч явах ёстой байгаа. Ингэж ийж энэ одоо юу гэдэг бөө гэдэг чинь хөгжиж дээшээ болж байгаа явдал л да. Тэгэхгүй бол одоо тэгэхээр эндээс юу гэж хэлэх гээд байгаа юм бэ гэхээр доод эренбийн онгодуудаар төлөөлүүлж бөө мөрөглийг ойлгож болохгүй гэж хэлмээр байна. Дээр нь бөө гэдэг бол зүгээр л нэг арх тамхи болсон худлаа үнэн хэлсэн тийм зүйл бол биш ээ. Тийм яг байдаг байх. Гэхдээ тэрнээсээ бол салах ёстой юм. Өөрөөр хэлэх юм бол би түрүүнийхтэй холбоод хэлмээр байна. Бөө хүн гэдэг бол бүх энэ ертөнцийнхөө хүний мөн чанарыг хаяад нэг ёсондоо бурхны шинж ярьдаг шиг гэгэрх ёстой хүмүүс байхгүй уулна. Гэтэл өнөөдөр тэрийг нь онгодууд нь ч мэддэггүй, бөөнч мэддэггүй тийм тохиолдлууд байгаа. Дээд эренбийн онгодууд нь баг багаар орж ирээд тэдэрт хилээд тэр шийтгэл нь юм уу үлдэв зүйл нь тохиолж идэг ийм тал байна. За тэгснэ бас ингэж байгаа маа. Бөө улаач болж байгаа хүн янз бүрийн ажил хийж болохгүй. Гэхдээ өөртөө таарсан ажлыг хийж болно үсттэй тэр хүнийг сэтгэл мэдрэх асуудал юм биш үү гэж. Өөртөө таарсан ажил хийж болно. Гэхдээ бөө удан хүн нэг шөнийн цагаар бар цэнгэний газар ажил хийх бол хэрэггүй болоо да. Жишээ нь төрийн түвшээ байж болно. Төрийн түвшээ хүнийг бол бөө хүн одоо юу гэдэг тамхтай төрсөн онгодууд нь чөлөөлсөн тохиолдолж байгаа шүү дээ. Энэ хүн төрд ашигтай юм хийх юм байна. Төрийн сайн тэргүүн, төрийн сайн түвшээ болох юм байна. Тийм учраас энэ хүнийг онгод тэнгэрийн ажлаас нь чөлөөлё, шилжүүлье гэсэн тохиолдлууд байгаа. Эсвэл бүр буян ном бодоод одоо юу гэдэг бяцлал хийдэг юм уу, гэгэрдэг юм уу, буян номын мөрөөр явж байгаа хүн бас байна. Тэгэхэд онгод тэнгэр нь орж ирээд энэ хүн чинь зөв замаар дээш яхаж явнаа. Энэ хүнийг онгод тэнгэрийн үйл хийлгэхгүй өөрийнх нь ажлыг хийлгээ гэсэн ийм одоо чөлөөлөх тохиолдлууд байгаа гэдгийг бас хэлмээр байна. Гэхдээ заавал ингэх ёстой биш. Явж тэр хүнийг барьж байгаа онгодуудын шийдэх асуудал гэдгийг хэлмээр байна. За угтай хүн угаа авахгүй бол өөрт нь болон ах дүүст нь муу болдог гэж үнэн үү? Мөн сүүлийн үед та бүхний ярианаас угтай хүн онгодтой ярилцаа зогсож болно гэж байна гэсэн юм байна. За онгодтой яриа зогсож болно. Тэд нар чинь бидний л адил хүн байсан, бидний л адил хүн шиг сэтгэдэг. Харин юу вэ гэхээр тэд нар өнөөгийн нийгмийн амьдралыг бид нар ойлгож байгаа шиг мэдэрч байгаа шиг тэгж ойлгож мэдэрдэггүй тохиолдол байна. Тийм учраас өнөөгийнхөө байдлыг бид нар онгод тэнгэртэй тайлбарлаж учирлаж ойлгох ёстой. Өнөөдөр чинь хүний амьдрал ийм болцсон. Ингэхгүй бол болдоггүй юм аа. Бид нар ингэж цаанаас шахалт хавчлага ирдэг юм аа. Ийм шаардлагатай учраас онгод тэнгэр ингэх хэрэгтэй байна гэж ярилцах болцоотой. Харин угаа авахгүй бол өөрт нь муу юм болдог гэж үнэн. Үнэн гэж одоо юу гэдэг эцэл нь нотлоход хэцүү. Гэхдээ маш олон баримтаар бол тэр угаа авахаар одоо юу гэдэг томлогдсон улаач хүнийг бол хамгийн түрүүнд онгодууд нь авч явахгүй шүү дээ. Хамгийн ойрынх нь хүмүүсийг түгээд байдаг. Үр хүүхдийн, ах дүүсийн, эцэг эхийн. За мэдээж яг тухайн тэр шалтгаанаас болсон эсхийг бид нар бол эцэл нь нотлох боломжгүй. Гэхдээ маш олон баримтаар бол угаа авангууд зүгээр болчихдог. Хэрэг авахгүй бол зүгээр гүрийгээд яваад байх биш. Харин тэрний оронд боломжтой бол онгод тэнгэртэйгээ харьцаад хойшлуулах юм уу шилжүүлэх юм бодох хэрэгтэй. Тэгэхгүй бол зүгээр л эдгээр яадаг яавал яг гэж яваад байна гэдэг бол зүгээр бидний ажиллаж байгаагаар бол нэлээд эрсдэлтэй тийм зүйл болчихж байгаа. Ингэж байна. Угтай хүн уггүй хүний гэдгийг баталгаатай мэддэг хүн байна уу? Сүүлийн үед хүмүүс бизнес хийх гэж уггүй хүнийг угтай гэж ингээд тодруулаад байдаг. За тийм тохиолдол байна. Уггүй байсан хүнд тэр нь ч юм уу альбан хөлгөлж өгөөд эсвэл угаа барих хугацаанд хаа байсан болоогүй байхад уг суулгаж өгөөд эсвэл ах нь авах ёстой байхад дүүд нөгөө явуулчих тохиолдлууд байгаа. Гэхдээ онгодууд нь өөрсдөө зөвшөөрсөн бол ахаас нь дүүд нь шилжүүлж болно. Энэ дээр би юу гэж хэлмээр хэрвээ хүн өөрөө бөө болохыг хүсэхгүй байгаа бол тийм ээ авахгүй байж болох уу гэдэг асуудал гарч ирж байгаа. Авахгүй байх арга талууд байна. Гэхдээ миний ганц л хэлмээр зүйл байгаа. Онгодоос л асуу, тэдрээсээ чөлөөгүй. Хэрвээ зөвшөөрөхгүй бол тэгэл зөвшөөрөхгүй. Хэрвээ зөвшөөрвөл одоо нэг ёсны аз юм уу, азгүй явдал юм уу, бөө болохгүй гэсэн үг. Тийм учраас бөө болох гэж яарахаас өмнө түрүүн ярианых нь манай хоёр аль аль нь хэлж ирсэн. Аль болох нэг 3-4 хүнээс ч асуучвал дээр юм шүү. Ягаад гэвэл нэг хүн магадгүй алдаатай уншилсан байж болно. Нэг хүн магадгүй ёстой энд бичснэр бизнесийн ашиг сонирхолтой учраас нөгөө шав төрүүлэхөө сая төгрөг авах учраас чи онгодтой болоо гэд босгож иж болно. Тийм учраас 4-5 хүнээс асуучих нь илүү
амар юм биш үү гэсэн ийм одоо зөвлөгөө байна л да. Хаахындээ зориулан Бирбагийн хөгжим Бадрагийн шүлэг замдан шоо. Хаацгийн шунгах ирмөнэр хатан хатан цаалхана. Хаачигэ хүр хийрээ хатан төрэ хараагүй. Захаа танхаа насна саяа хотоон давтсан замлин хорвоо гэдсэн. Замдан шаагч махтаа я болсаасаагүй замаа танхаад насна саяа хотоон давтсан замлин хорвоо гэдсэн замдан шаагч махтаа ахта царван анхлон газар шөргөн дүүлэг гэдэг аргуу хордон хаттераа ганцхан шуглаасаагүй хорвоо гэдсэн замдан шаагч махтаа Орчин айцэг хацаар надууч бүлэнэсээ Хоратан хүрэн хүлэгээ дурс хатны хаагүй